Орчлон хорвоо одот тэнгэрийн доор олон элэг төмөн тал байтыг нэгтгэн урах хуйгаас шинх хүй хүртэл улс эрг ийг хурааж харид өргөн зүг таван өнгийг эрхшээсэн монголчууд ялалтын омгон сархадар мэлааж сайн муу үйл зэрэгцэх болжээ. Иймд эзэн Чингис хаан олон өрлөг мэрэгд сайдуудан дуудан ирүүлээд тэдний орд арсанд хандах чин санааг нь энэ сорьжээ. Өдгөө бид дэлхийн дээр шиг эрхэндээ хуражээ. Айсна эрхшээнд орсон монголчууд маань их нутагтан иргэн ирээд орд арсанд дийлдэн хөлчүүрхэх болж хэрхийг өөр хорондон хэлцэхтэн. Үсэн хийгээд өнгөсөн тэргэнд нуусан ах минь, улс Монголын эзэн болгоод хаан оронд хүргэсэн ачит сорхон шар минь, ахмадын хувьэр та юу хэлсэн бол? За, дээд хаан эзэн минь болгоон суур хүмүү. Дэлгэрхийн хуралч болгон дэлхийн эдэд цөм бүрдсэн боловч дэмт сайхан саргадгүй болвоос дэми нэгэн явдал болж дээд хурмыг гутаан үнзээ. Учиртай найр өөлгүй аваас өнөр олон цэнгэлгүй болмоо. Ундан дарсгүй болвоос өргөн түмүү цулгүй болмоо. Харин утгын тэнгэрийг ялалтын ухаагаран сочиосан баатар ирсэн маань найрын ширээ шимийн дарсгүй болбоос шинхэн хөөр баяр нь гундуу байх усуу. Төмөр мэт дайнд түүхтэлгүй орогч сүрт заан минь туг сүлдий минь барьж үл хөдлөгч чулуун хөшөө хоом хулай минь чи юу өгүүлсэн бол? Барилдсан үгийг мань балалдаг биш үү? Бардам дээрэнгүй сэтгэлийг төрүүлдэг биш үү? Чуулсан үгсийг мань цуцалдаг биш үү? Чухал нууцыг мань задалдаг биш үү? Иймийн учир үгийг бардам, сэтгэлийг дээрэнгүй болгогч эдтэй бөгөөд шидтэй бордарсыг дээр доор хөгшин залуугүй ууч хөлчүүрхгүй байвал зохилтой. Миний санал энэ тул мэрэгэн сайдууд үгэн хэлнүү. Самуурсан үгийг маань сануулдаг биш үү? Сайн муу хоёрыг мэдүүлдэг биш үү? Доторх үгийг маань гаргадаг биш үү? Доор дээр хоёрыг ялгадаг биш үү? Эст нээс нааш аршаан биш үү? Үүнээс хон дур датгал биш үү? Жаргасанд нь зовлонг таниулж, зовсанд нь жаргалыг бодуулагч энэ аршаанд тийм нэгэн сайн шидч бас биш үү? Аа? Миний бодоход ор дарсанд сайнаас илүү саар муугийн ичид ихтэй болоо. Анхлан уухад алтан шумбол мэт, амнаас гарахдаа арслан зам мэт, хэлэн дамсахад хитгэн шумбол мэт, хэлнээс гарахдаа хэсэр зам мэт. Оюун билгийг умартуулдаг биш үү? Олсон зөөснийг баруулдаг биш үү? Сархтад шимтгэн болоод сайн муу хоёрыг ялган хэлэлцээ. Архинд амтшхан болоод аливаа үйлсээ зөвлөлдөцхөй. Борч өрлөгийн үг үнэнтэй боловч ундан дарсгүй болвоос ураг үгүй буюу учирсан энэ биед жаргал үгүй буюу архит дарсгүй болвоос амт үгүй буюу амраглан ханьлагч нөхөрт жаргал үгүй буюу гисэн хэдиж хан эрхийг томоронтэдгий, хан эзэндэн үнчээр зүтгий, хан их төрийн хэргийг зөвлөлдөй хашлах дайсныг омгий дай бүгдээрээ. Хурсан бүгдээр уугас жаргал, холоор сонсмос хүсэл, амлан ядах үгэнд чимэг
Алдан байлдах танд зүрх болох учир. Бордар шиг юунд уухгүй байхгүй лээ. Тохох үйд нь уух хэрэгтэй. Сүгнэх үйд нь тогтоох учиртай биш үү? Хараар хэний зориг буюу хаан эзэнт мэн цаац үгүй буюу. Бордарсын зориг буюу богд эзэнт мэн засаг үгүй буюу. Энэ сархад хэмэгчин хан тэнгэрийн аршаан хатан дэлхийн хишиг бас хаан эзэн хас төрийн мань буян идэний дэж болоо. Тиймээс энэ бүгдийн хариуд ерөөл айлдан сүн түшиж хундаг өргөн ууцгаа илдаа унтал бостол согтцоо илдэн чиг зүүтэй. Даасан үгийг саатуулдаг биш үү? Доторх үгийг хөөдөг биш үү? Тунгалаг ухааныг болонгорлдог биш үү? Амаргаас алгасуулдаг биш үү? Алиаму сэтгэлийг төрүүлдэг биш үү? Хамт явх нөхдөөс хагцуулдаг биш үү? Харгас дээрэнгүй сэтгэлийг төрүүлдэг биш үү? Миний санахад өрлөг сайд сэлэм та дайны хат суусан дайчин баатар атлаа сайн төрийн ивэл ачлыг сархад ундаатай бүү эндүрч санагтун. Ерөөс бордарсанд эрдэм гэж огт үгүй байтал бодлоггүй үгийг хэлж болчимгүй үүлийг эхэлж боломгүй билээ. Боломгүй их далайн усанд өчүүхэн горгч нэмэртэй гэдэг. Олон мөргөдийн хуралдаад энэ өнчин хүүнч үгэн хэлэг. Хэц! Өнчин хүүд үг юу вэлээ? Өрг үлдэг мөрд чадал юу вэлээ? Хүнчин хүүгд өтэгвэл хэр болж өстөг. Өргүүлдэг морийг тэтэгвэл хүлэг болж дахудаг босуу. Хүнчи үхтэй бол өгүүлж үз. Хошуутай бол холбож үз. Ихлийн тоонд ороогүй ч хэлээ. Юр сансан санаага өгүүлнэн би. Сайдын зэрэгт ороогүй ч хэлээ. Сайтар ядан хэлнэн би. Дагаар уувал жаргал босуу. Дагарцлаа уувал зовлон босуу. Учиртаа уувал жаргал босуу. Унатлаа уувал зовлон босуу. Хүн шувуу мэт хуралдаасай. Хурсан бүгдээр жаргаасай. Цэн шувуу мэт цэнгээсэй. Сэцэн мэрэгдээ аван жаргаасай. Хитрхи ихээр хүлчүүрлгүй, хэрэг учраа марталгүй, өөрийн бие цэнэж, өнөд төвчвээс захалтай. Мэргэдийн их хуралдаад, мэдл бахтайч хүний үг хэрэг буюу. Өрлгүүдийн хэлэлцээнд өнчин хүүгийн үгч нэмэр буюу. Олон мэргэд цугаар сонсогтун, өнчин хүүгийн үгэнд үнэн үг нэжгээд буй. Монгол газар аливаа хэрэг явдал цөм архинаас үүдэлтэй тул дөчүрээд дөнгөж амс. Тэгвэл зөв явдал болоо. Тэгтэн сард нэг тогтоо бол сайн хэрэг, жилд нэг тогтоо бас ер сайн. Харин огт амсахгүй бол бас маш их сайн учир. Тийм хүмүүнийг мэргэн хэмээн эрлвэл сахалтай. Үүнээс хойш баатар их сайдууд минь бор сархадыг эгнэгт тэтчиж бодол санаагаан эрүүл байлгасуу. Мөнх тэнгэрийн их суу залийн дор улсаа мандан тэнгэн жаргалтан сууваас зошолтой.
Арчадан харва, атата тэнгэрийн дар, алан элэг төмөн толгойд нэг-нэгтэгэн, урх хуйгаас шинг хуй хүртэл, улсыг хурааж төмөнийг амаржуулсан Чингис хаан. Олон мэргэдийн хуралдайнаас үүдэн, үйин үй, үрийн үрд санаж явдуу ахэмэн, зарилэг болох санан энэ болох.